улаан гуруулаар бодан зурулья. Хэрвээ би цалбал танаа ихтэй чинь таних чи. Улаан гуруулаар бодан зурулья. Хэрвээ би цалбал танаа ихтэй чинь таних чи. Ихтэй чинь таних чи гэж би тоглосон. Дахиад тоглосон сайхан руу хас мэн шилжээд байсан юм байхгүй энэ ч. Жаахан сайхан октик хараад хүсэл өрөглөх юм хэцүү. Миний ятам уран бүгж яахгүй яа тийм биш юм. Гэхдээ ятам уран бүгжтэй бол тайлхад л бол. Миний зүрх түг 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 цаглан дөрөв наймын цуг цуг цахс. Хэвтий хэсэг шиг миний биси вера надад би нэг танад би. Миний зүрх түг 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 цаглан дөрөв наймын цуг цуг цахс. Хэвтий хэсэг шиг миний биси вера надад би нэг танад би. Улаан уруулаар бондан зурулья. Хэрвээ би цалбал танаа ихтэй чинь танилцсан. Улаан уруулаар бондан зурулья. Хэрвээ би цалбал танаа ихтэй чинь танилцсан. Харагингүй цайлаг гэдэл юм уу болоо тэнэгтэн чиглэлээ өвдөж шонгийн хоёр талаар гарал хэрэлтэн хэрэлцээ. Дотоод яг л долоо гэж тодоо хэрэлтэн би зүр сар бодлихоо тоос их сосоор. Сар охны гуцэн дээрэ батаан гэж хадгалаа. Утас дугуур нүүрэн дээр нь батаан гэж хар. Шалтыг гэлэл явахгүй бол болохгүй ш бидний хараа гачаад ирээ батаа юмсан олохгүй нэри зүрх түг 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 цаглан дөрөв наймын цуг цуг цахс. Хэвтий хэсэг шиг миний биси вера надад би нэг танад би. Нэри зүрх түг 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 цаглан дөрөв наймын цуг цуг цахс. Хэвтий хэсэг шиг миний биси вера надад би нэг танад би.